зохиолч Жагдлын лавг нутаг өгүүлэг анхны цэцэг тэнгэрийн дуун цөм хуучирч урган төлжхийн сайханд гайхахаа нэгэнт болсон хаврын сүүл сард ганц шөнийн дотор хуайс цэцэглэн Киев хот нэлдээ ногоон буурал энэ гайхамшигыг үзэхүүл хүүхэд нь хэдийн том болсон аав шөн дундын үед час хийх ачийнхаа дууг сонсоод баярладаг шиг тэмээл хөөрч сэтгэл цэлмэн тэгснэ гинт ээжээ энд авчирч үзүүлээд өөрөө хоньны ээлжинд явгсан гэж бодов. Тэгээд сайн төгрөгийн усан дээр өглөө эртээ очичхоод аняагийн тэмээ балаагийн хонь мандах жаажаагийн үхрийг услгасан гэж адган мөрөөдөв. Өдөөд манай нутагт яаж угаавал хаяа улаан шороо тавьж ухата одоохон яваад очихсан. Манай нутгийн шороо хотын тээрнтэй адилгүй цэвэр хайргаар шидлэнэ. Шороотой өдөр очвол уян дээр буухыг ээж мэдэхгүй. Би гинт яваад очичхна. Нутгийн шороохоор хэд сайн нүдүүлээд авахсан гэж бодсоор нөгөө хуайс цагаан цэцгийн тухай умартав. Тэр жил манай нутагт гам болоод уулын ингэрлүү нүлэм. Шин нутагт маань нууртай, ногоотой бас ч үзээгүй газар ус нэн сонин шувуун хүртэл тэнд өөрөөр жиргэж байх шиг санагдана. Өндөр уулын ирвэхээ арын хаасаа өнгөлөг байдгийн билээ. Тэгээд ч ер нь шин нутаг таатай сайхан аги тааны үнэр тэнгэр газрын завсраар хөхвөн дуу шиг түгж зулай шиг зөөлөн газар шороонд туурт малын хөл амрав. Сайн төгрөгийн усан дээр олон тэмээ чиглдүүлэн өдөржин ховоо татаж өнждөг эцэг минь нэг нуруу тэнийж аль эрт чиглээ дарчсан сураа гаргаад шуптарч нухаж суудаг болов. Гэтэл хэдэн тэмээ тогтдоггүй. Манай буусан газар баглуур будраган хам хуул арц ер тэмээний дуртай ногоо бут тийм элбэг байхад сайн төгрөгийн хэдэн цагаан довцог сайхан тодны гол хэмээх сайрын жаал шар шаварт хоргодоод байдгийг бодоод ухаан хүрдэггүй байлаа. Инг өглөөдөө холдож өгөхгүй ботхон авах гэж толгодын цаанаас буйлж цөхрөөд алга болно. Сураг дуулбал нүүдлийн замаар шууд цувсаар уул давсан байна. Тэгээд нутгийн зах орж эргэх тул их оройтож ирнэ. Сүү загсаагаад гал унтарсан хойно ботход дууга авалцсан бойлолдож талын анир чимээ болно. Завсар хооронд нь хөгшин банхар лүг хуцаж хотны тайвныг илтгэх бөгөөд ээж ботго банхар гурав ханьда үл унтана. Тэгээд би андивынхаа баян түмнээс авчирч өгсөн хар эсгийн гутлыг өмсчхөд ихэр цагаан ботхтой тоглон зүүдэлж байтал за миний хүү сэрээрээ ээждээ инг хорж өгнө шүү. Эх чимээнээр ухсхийн босчхоод нойрмоглон тэмтчиж хаалгаа олохгүй явах зуур нүүдлийн замаар бойлон хөтлөх ингэн дууг сонсоод ээж нь ирлээ хэмээн бодгоны өмнөөс баярлаж тэдний гунгамлтыг сэтгэлдээ давтдаг байжээ. Хайдаг бор гунж хонуут явчхаад дэлэнгээ чинэхэд хэдэн өртөө газраас тишсээр хойд хөлийнхөө хумсыг цайтл сүүгэн гоожуулж ирээд шөн дундуурч хамаагүй ээжийг сэрэн. Намар шад ирэхэд
өвс онгож будрагн хинзлэв. Шин нутаг сайхан санагдхаа болж өдөржин царгисан царцаан дууг үдэж болохоор тойрмын цөгөрцгөн залгаж авна. Инг улам оройтож ирэх болов. Би улаан дэлд бариатай үлдсэн тоглоом мөнхийн бууцны зулцхан хайлаасыг өгүүлж эхэлсэн боловч ус авч аргал түлээ ойртуулахаар гадуур байлгадаг солив шар атны буянтай хүрэн нүднээс чимээгүйхэн гулгаж газрамлгүй зогдортон шингэх тэр тунгалаг хан нулимсны учрыг олохгүй явжээ. Дэнипер их мөрөн сарны сарвалд зайвилсан бидэрлэвч нүдэнд минь солив шар атны дусал нулимс дүрслэгдэж зэнгэлд хүрээлэнгийн зүгээс бүжгийн хөгжим хангин дуурсавч чихэнд минь гагцхүү нүүдлийн замаар цуван одох ингэний бойлолт нэхэн сонсогдоод харих жигүүр сэтгэлд ургана. Мөнхийн хүрэн цохио жавхланд хайрхны бэл сайн төгрөгийн довцог сайхан модны хяр миний нутаг тэмээний зөв байжээ.